сонсогчдээ Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр хэлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр би 7 улсад болсон онцлох үйл явдлуудыг таамаглан хөрөх болно. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр ажиллаж эхэлсэн даруйда Украиний дайныг эцэслэх хэмээн амлаж байсан Дональд Трамп Орос улбаны ус болон Украиний асуудал хариуцсан өөрийн зөвлөхөөр Кэт Келлогийг таамаглан гэлээ. Кэт Келлог нь Украиний дайныг яриа хэлцээгээр шийдвэрлэхийг итгэвтэй уриалдаг нэг юм. За өмнө тэрээр Украиний дайныг эцэслэхдээ Орос улбаны улсыг яриа хэлцээнд уриалж за үүний оронд Украиныг НАТОд эсүүлэхгүй байх гэсэн санаачилгыг төвшүүлж байсан юм а. 2025 оны 1-р сарын 20-ос эхлэн Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч албан тушаал томилогдох гэж байгаа Дональд Трамп өөрийн Truth Social дэх хаягаараа дамжуулан чөлөөндөө гарсан генерал Кит Келлогийг ерөнхийлөгчийн зөвлөхийн албан тушаалд томилно гэж мэдгдлээ. Мөн тэрээр Дональд Трампын засаг захиргаанд ор Украин болон Америк нэгдсэн улсын асуудал хариуцсан тусгай төлөөлөгчөөр ажиллах юм байна. Дональд Трампыг 2017-ос 2021 оны үед Америк нэгдсэн улсын 45 дахь удаагийн ерөнхийлөгчөөр ажиллаж байх үед Кит Келлог нь дэд ерөнхийлөгч асан Майк Пенсигийн удирдлагын дор үндэсний аюулгүй байдлын зөвлөхөөр ажиллаж байсан юм а. Зэвсэг 47 удаан жил ажилласан туршлагатаа тэрээр Украиний дайны асуудлаар өмнө нь хэд хэдэн удаа байр сууриа илэрхийлж байсан юм. Ингээдтэй тэрээр дайныг яриа хэлэлцээрээ шийдвэрлэх учиртайг удаа дараа сануулж байсан. Америк нэгдсэн улсын эрх баригчдын хувьд Украин улсад зэвсгийн тусламж үзүүлэх гэдэг том маргаан дагуулсан асуудал байсаар ирсэн. Арчилсан намынхан олонхын суудлыг эзэлдэг Сенатын танхим зэвсгийн тусламж үзүүлэхийг дэмждэг байхад бүгд найрамдах намынхан олонхын суудлыг эзэлдэг төлөөлөгчдийн танхим зэвсгийн тусламж үзүүлэхийг хүчтэй эсэргүүцдэг байна. Харин Кит Келлог нь бүгд найрамдах намынх гэдгээсээ үл харгалзан Украин улсад зэвсгийн тусламж үзүүлэхийг дэмжиж байсан удаатай. Гэхдээ тэрээр Украин улсыг инхий хилэлцээнд оролцохыг хүлээн зөвшөөрсөн тохиолдолд зэвсэг нийлүүлнэ гэх хатуу нөхцөлийг тавьж байсан. Тухайд Оросын улбан улсын эрх баригчид Украин улсыг инхий хилэлцээрээс хойш сууж байна хэмээн хурцаар шүмжилдэг байсан юм. Дональд Трамп Кит Келлогийн томилгооны талаарх мэдэгдэлдээ дэлхийн инх тайван байдлыг дахин цогцлоно гэсэн байв. Дональд Трамп нь Украины дайныг ерөнхийлөгчөөр ажиллаж эхэлсэн даруйда дуусгах чадна гэж хэдийнэ зарлаад байгаа. Түүнчлэн дайн дахь Америк нэгдсэн улсын эрх баригчдын оролцоог бууруулахын зэрэгцээ НАТОд ч мөн төвийг сахисан байр суурьтай байхыг эрмэлзэн гисэн. Дональд Трампын сонгуулийн кампанит ажлынхаа үеэр НАТОгийн гишүүн улсуудын аюулгүй байдлыг Америк улс батлан даах шаардлагагүй гэж хэлж байсан удаатай. Эдгээр нь өдийг хүртэл Владимир Путиний барууны улс орнуудаас шаардаж ирсэн зүйлс гэж хэлж олно. Тодруулбал Владимир Путин нь дайнд Америк нэгдсэн улсыг хэт их оролцож НАТОгийн улс орнууд Орос улсаас шахалт үзүүлж байна гэж үздэг. Ингэж үзэх болсонд нь Украин улс НАТОд элсэх хүсэлтэй байгаа нь мөн Украин улсад тусламж үзүүлж байгаа улс орнууд ихэнх нь НАТОгийн гишүүн орнууд гэдэгтэй холбоотой юм. Тэгвэл Дональд Трампын зөвлөхөөр ажиллахын тодорхой болоод байгаа Кит Келлог нь Украин улсыг НАТОд элсүүлэхгүй байх гэсэн нөхцөлтэйгээр Оросын улбааны улсын эрх баригчдыг галз огсоох хилэлцээрт урайлах санал санаачлаг гаргаж байсан. Тэрээр 3 сарын өмнө хэвлэлд ярилцлага өгөхдөө Дональд Трампад дайныг эцэслэх төлөвлөгөөнүүдэд танилцуулахар бэлтгэж байгаа гэж мэдээлж байсан юм а. Орос улбааны улсын мөнгөн тэмдэгт болох рублийн ханш 2022 оны 3-р сараас хойших хамгийн доод түвшинтэй хүрлээ. Үүнтэй зэрэгцэн Орос улбааны улсын төв банк гадаад валют худалдан авахаа зогсоосон байна. Өөрөөр хэлбэл өнөөдрөөс эхлэн 12-р сарын 31-ний хүртэл тус улсын төв банк ямар ч төрлийн гадаад валютыг дотоодын зах зээлээс худалдан авахгүй гэсэн үг юм а. Ийхүү гадаад валютын худалдан авалтаа зогсоосноор рублийн ханшийн уналтыг тогтоон байрна, сааруулна гэж төв банкны зүгээс үзэж байж болох юм а. Төв банкны зүгээс мэдээлэлтэй хойшлогдсон худалдан авалтуудыг ирэх онд нөхөж хийн гих тайлбарыг өгсөн байсан. За рублийн ханш 8-р сараас хойш 33 хувиар унаж 1 ам доллар хэдийн 110 рублээс давсан байдалтай байгаа. За мөн рублийн юантай харьцах ханш 2022 оны ихэн үеэс хойших хамгийн доод түвшиндээ хүрсэн байна. 2022 оны 2-р сар буюу Орос-Украины дайн эхлэхийн өмнөхөн рублийн доллартай харьцах ханш 70 рубль байсан. Рублийн ам доллартай харьцах ханш буурахтай зэрэгцэн Орос улбааны улсад инфляц тулгымсан асуудлуудын нэг болоод байгаа юм. Рублийн ханшийн уналт инфляц хурдтай өсөх шалтгаануудын нэг болдогч гэж үздэг шинжээчд бий. Төв банкны зүгээс дайн эхэлсэн цагаас хойш инфляцийг бууруулахаар хэд хэдэн удаа бодлогын хүүгээ өсгсөн. Одоогоор тус банкны бодлогын хүү 21% хүрсэн байгаа нь 2003 оноос хойших түүхэн дээд хэмжээ юм. Дайны улмаас Орос улбааны улс болон Украин аль аль нь эдийн засгийн хувьд хүндхэн саад бэрхшээлүүдтэй тулгарсаар үдэг хүрсэн. Орос улбааны улсын эрх баригчдын хувьд эдийн засгийн нөхцөл байдал доктортой байгаа гэж мэдгдсэн хэвээр. Гэсэн хэдий ч рублийн ханшийн уналтын эсрэг авч хэрэгжүүлж байгаа төв банкны энэ удаагийн хариу арга хэмжээнээс харахад ханшийн уналт эрх баригчдыг чамгүй сандрагсан болох нь харагдаж байна.
Ливан улсад гал зогсоод нэг өдөр өнгөрсөн байна. Энэ хугацаанд Ливан улсын засгийн газар гэр орхин дүрсэн иргэдийг гэр орондоо иргэн ирэхийг уриалж байгаатай зэрэгцэн Израиль улсын цэргүүд Ливаны газар нутгаас гарч эхэлсэн байна. 11-р сарын 26-ны өдөр Израиль улс болон Хизболлах бүлэглэлийн хооронд Америкийн улс болон Франц улс жуулчлаар гал зогсоох хилэлцээр байгуулагдаж, улмаар 27-ны өдрийн өглөөний 4 цагаас эхлэн гал зогссоо. Эхний альжинтнийд 60 хоног үргэлжлэх гал зогсоох хугацаанд Израиль улсын зэргүүд Ливанаас гарч Хизболлах бүлэглэл Ливан улсын өмнөд бүс нутгаас цэргүүдээ эргүүлэн татах юм. 5.3 сая хүн амтай Ливан улсын иргэд өнгөрсөн 1 жил гарангийн хугацаанд зэвсэгт мөргөлдөөний улмаас чамгүй их хохирол амссан. Нутгийн өмнөд бүс нутагт амьдарч байсан 1.2 сая иргэн нутгийн төв болон хойд бүс нутаг руу гэр орноо орхин дөрвөж зэвсэгт мөргөлдөөний улмаас амьдагчдын тоо 3800 давч гимтэж бэртсэн хүмүүсийн тоо 15000 төрсөн юм. Ийхүү гал зогсоох хилэлцээр байгуулагдсан тул Ливан улсын засгийн газрын зүгээс парламентийн спикер Набих Бэри иргэдийн гэр орондоо иргэн ирэхийг уриалж эхэлсэн байна. Зарим иргэд Израиль улсын цэргүүдээс болгоомжлон яаран хөдлөхгүй байгааг орон нутгийн хэвлэлүүд мэдээлж байна. Харин Ливан улсын засгийн газрын мэдээллийн дараагаар нийслэл Бейрут хотоос өмнө зүг рүү замын хөдөлгөө огцом нэмэгдсэн гэлээ. Үүнтэй зэрэгцэн Израиль улсын зэргүүд эхнээсээ нутаг буцаж эхэлсэн талаар зарим их сурвалжууд мэдээлж байна. Хэрвээ талуудын аль нэг нь хилэлцээрээ зөрчиж гал нээх юм бол зэвсэгт мөргөлдөөн нүдэрэмхийн зур дахин дэгдэх өндөр эрсдэлтэй гэдгийг шинжээч ажиглагчид анхааруулж байгаа юм. Энэ талаар Израиль улсын ерөнхий сайд Биньямин Нетаньяху хэдийнэ анхааруулга хийм мэдэгдэл хийсэн байгаа. Мөн нөгөө талд Израиль улсын эрх баригчид Хизболлах бүлэглэлд хандан Израилийн талаас гал нээсэн дарууд хариу арга хэмжээг даруй авах хэрэгтэй хэмээн зөвлөсөн байна. Ливан улсад гал зогссонтой холбогдуулан олон нийтийн анхаарал Газын зурвас руу дахин чиглэлээ гэж хэлж болно. Ливаны зэвсэгт мөргөлдөөн ингэдлээ хурцацсан нь Хамас бүлэглэл болон Израиль улсын хооронд дэгдсэн мөргөлдөөнөөс үүдэлтэй. Ливаны Хизболлах бүлэглэл Палестины энгийн иргэдийг олноор нь устгаж байна хэмээн Израиль улсын эсрэг сүүлийн 1 жил гарангийн хугацаанд халтлага үйлдсэн нь нөхцөл байдлыг өдий хэмжээнд хүргэж хурцтагсан юм. Газын зурвасд Израилийн дайралтын улмаас амьдсан палестинчүүдийн тоо 44882 болж 104880 хүн шархадсан гэж Газа төвтөө эрүүл мэндийн албаныхан лав гарагт мэдээлсэн. Ийхүү хохирогчдын тоо хурдтай нэмэгдэж байгаа тул Израиль болон Хамас бүлэглэл аль аль нь гал зогсоох тухай бодолцож эхэлсэн бололтой байна. Өчигдөр л гэхэл Хамас бүлэглэлийн төлөөлөгчдийн нэг AFP агентлагт мэдээлэл өгөхдөө Хамас бүлэглэл гал зогсооход бэлэн байгаа гэжээ. Үүний дараахан Хамас бүлэглэлийн ахлах албан тушаалтнуудын нэг Сами Абу Зухри хэвлэлд нээлттэй мэдээлэл өгсөн байв. Тэрээр Лива улсад байгуулагдсан гал зогсоох хилэлцээрийн ачаар Газын зурвас ч мөн амар тайван байдал иргэн ирнэ гэж найдаж байна гэжээ. Ливан улсын гал зогсоох хилэлцээрт Америкийн улс болон Франц улс жуулчлаар оролцсонтой адил Газын зурвасын гал зогсоох хилэлцээр ч мөн жуулчлагчд байх нь гарцаагүй. Одоогоор нээлттэй байгаа мэдээллээр Египет, Катар, Турк зэрэг орнууд жуулчлагчд болж магадгүй байна. Египет улсын төлөөлөгч нар Газын зурвасд гал зогсоох асуудлаар Израиль улсад айлчлахаар болсон байгаа ч. Хэрэглэгчдийн та өдөрт сая саяар нэмэгдэж байгаа шинэхэн нийгмийн сүлжээний платформ болох Blue Sky-д Европын холбооны зүгээс хяналт тавьж эхэлсэн байна. Европын холбооны зүгээс тус платформыг өөрсдийн мэдээллийг нээлттэй танилцуулахгүй байна гэж буруутгаад байгаа юм. Энэ талаарх мэдээлэлдээ Европын холбооны хэвлэлийн төлөөлөгч Европод үйл ажиллагаа явуулж байгаа бүхэл платформууд Европын холбоонд үйл ажиллагааныхаа талаар нээлттэй мэдээлэл өгөх учиртай болохыг сануулсан байлаа. Энэ оноос эхлэн Европын холбоо дижитал орчин дахь өрсөлдөөнийг зохицуулахтай холбоотойгоор дижитал зах зээлийн акт гэх нэртэй хуулийг батлан хэрэгжүүлж эхлээд байгаа юм. Уг хууль нь дижитал орчин дахь шударга өрсөлдөөнийг хангах, монополчлалыг даамжирхаа сэргийлэх зорилготой. Энэ хуулийн хүрээнд зөрчил гаргасан Альфа компани торгуул авах учиртай ч гэлээ Blue Sky-ийн хувьд хэрэглэгчд болон зах зээлийн үнэлгээ нь бусад томоохон платформуудтай зэрэгцэх хэмжээнд очоогүй байгаа тул мөнгөнд торгуул ногдуулах ажлыг хойшлуулсан байгаа ч. Одоогоор Европын холбооны зүгээс бүлгийн гишүүн орнуудтай хандан Blue Sky-д хяналт тавьж зөрчил бүхий үүдэл гаргасан эсхийг нь шалгаж байхыг хүссэн байна. Энэ асуудлаар Blue Sky-ийн зүгээс тодруулга өгөхөөс татгалцсан байна. Энэ мэдчлэн олонний анхаарлыг татаад байгаа Blue Sky платформын тухай товч мэдээлэл өгвөл одоогийн X буюу хууч нар Twitter-ийн доор 2019 онд туршилтын төсөл хэлбэрээр нээгдэж байсан компани юм а. Хэрэглэгчдийн тоо хурдтай өссөөр одоогоор хэдийн 21 сая хэрэглэгчтэй болсон байна. Тус компани үйл ажиллагаа хариуцсан захирал Rose Fang хэрэглэгчд нь хурдтай нэмэгдэж байгаагийн улмаас ачааллаа даахгүй хурсан гэлээ. Түүний баг ердөө 20 хүнтэй хэрнэ олон сая хэрэглэгчтэй X платформын хүчтэй өрсөлдөгч болоход ойрхон ирлээ гэж салбарын шинжээчд дүгнэж байгаа юм. Blue Sky руу нийгмийн сүлжээ хэрэглэгчд олноороо шуурч байгаа нь Twitter-ийг санагдуулам функцтэй гэдэгт нь холбоотой байж магадгүй юм а.
Хэрэглэгчдийн өсөлтийг харвал Дональд Трампыг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд ялсны дараагаар огцом нэмэгдсэн болох нь харагдана. Харин Европын албаны хувьд сүүлийн үед энэ мэдчлэн Америкийн нэгдсэн улсын технологийн тэр дундаа нийгмийн сүлжээний платформ эзэмшигч компаниудад хатуу хяналт тавьж хориг арга хэмжээнүүд авсаар байна. Өнгөрсөн 3-р сард гэхэд Европын комисс Apple, Meta, Alphabet компаниудын эсрэг мөрдөн шалгалт эхлүүлснээр зарлаж байсан. Ингэхдээ Meta компаниг хэрэглэгчдийн эрхийг зөрчигдөхөөс сэргийлэх, гурамч мэдээллээс хамгаалах үүргээ хангалттай биелүүлж чадахгүй байна гэж үзсэн бол Alphabet болон Apple компаниг дэш өсрөлтөөн монополчлолын тухай хэд хэдэн дүрм журмыг зөрчсөн гэх үндэслээр шалгаж байгаа юм. Мөрдөн байцаалтын ажиллагаа 12 сарын турш үргэлжлэнэ гэж заагдсан байгаа. Хэрвээ мөрдлөгөр компаниуд зах зээлдэх нөлөөллөө урвуулан ашиглаж, шин тоглогчдыг зах зээлд оруулахгүй байгаа нь үнэн болох нь тогтоогдвол нийт орлогынхоо 10% хүртэл хэмжээгээр торгуулж магадгүй юм аа. Өмнө Солонгос улсад сүүлийн 100 гаруй жилд тохиогоогүй их хэмжээний цас орсон байна. Их хэмжээний цас орсны улмаас 3 хүн ам өргөцсөн талаар албан нэг сурвалжууд мэдээлж байгаа юм. За мөн хэд хэдэн газарт цахилгаан тасарч 100 гаруй нислэг туслагдсан байна. Өмнө Солонгос улсын цагуурийн байгууллагууд 1907 оноос хойш хурд үндэсний хэмжээг хянаж бүртгэж эхэлсэн байдаг. Тэр цагаас хойш 117 жилийн хугацаанд бүртгэгдээгүй хэмжээний цас өчигдөр буюу 11-р сарын 27-ны өдөр орсон болохыг тус улсын цаг уурчид мэдээлж байна. Сөүл хотод өчигдөр өглөөний 8 цагийн байдлаар орсон цасны зузаан 15 см төрсэн байна. Харин өнөө өглөөний 10 цагийн байдлаар хотын зарим хэсэгт орсон цасны хэмжээ 40 см-ийг давжээ. Ойрын өдрүүдэд цаг агаарын нөхцөл байдал сайжрахгүй энэ хിവэр цас орсоор байхыг шинжээчд анхааруулжээ. Тухайлбал цаг уурчид нийслэлд 3-15 см цас орж, Кёнгигийн өмнөд хэсгийн зарим хэсэгт 25 см цас нэмж хоригдлогдох төлөвтэй байгааг анхааруулсан байна. Одоогийн байдлаар онцгой байдлын гамшигаас хамгаалах газар эрслийн төвшинг 2-р зэрэглэх гэж тодорхойлсон байна. Их хэмжээний цас орсны улмаас зам тээврийн ослууд ихээр бүртгэгдэж эхэлсэн талаар албаныхан мэдээлж байна. Одоогоор зам тээврийн ослуудын улмаас 3 хүн ам өргөдчээ. Тухайлбал 21.8 см зузаан цасан дарагдсан Гамво хотод өглөөний 6 цаг 40 минутын орчимд 5 машин хурдны зам дээр мөргөлдөж 81 настай зорчигч нас орсон байгаа юм. Уг ослын үеэр 2 жолооч хүнд 4 зорчигч хөнгөн мэрсэн байна. Мөн өдөр 12 цаг 18 минутын орчимд Кёнги Мужийн Хавасан хотын замын хөдөлгөөнийг зохицуулж байсан 30 гаруй насны хурдны замын оператрын ажилтан автобусанд дайруулсны улмаас нас оржээ. Осол замын хэлтргааны улмаас үүссэн гэж их сурвалжууд мэдээлж байна. Түүнчлэн Гамво Мужийн Вонжу хотод оройн 18 цаг үед 53 машин нэг дор мөргөлдсөн хэрэг гарсан байгаамаа. Уг ослын үеэр 7 хүн бэртсэн байна. Харин хүний амнаас үргэцсэн гэх мэдээлэл одоогоор ирээгүй байна. Цагдаа болон галт төмрийн албаныхан ослын шалтгааныг мөн адил замын хэлтргаа гэж үзэж байгаа юм. Албаныхан машинууд мөргөлдөж эхэлсэн даруйд замын хөдөлгөөнийг зогсоох гэж оролдсон ч осол тун богино хугацаанд болж өнгөрснийг их сурвалжууд хэлж байна. Зам тээврийн ослоос гадна хүчтэй салхины улмаас хэд хэдэн газарт цахилгаан тасгалцсан байна. Тухайлбал өглөөний 5 цаг 30 минут үед Сөүл хотын Сонбүг дүүрэгт цахилгааны кабелийн шугам дээр мод унсны улмаас 174 айл өрхийн цахилгаан тасарсан байна. Мөн Гванжу хотод цахилгааны шон нурж 230 айлын цахилгаан тасарсан байна. Тус улсын ерөнхийлөгч Юн Сокёл лав гарагт дотоод хэрэг аюулгүй байдлын яам болон газар дэд бүтэц тээврийн яамд зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэхийн тулд байгаа бүх нөөцөд ажиллахыг үүрэг болгожээ. Албаныхан олон нийтийн тээврийн хэрэгслүүдийн тоог нэмж ажиллах цаг нь урцхийн зэрэгцээ тээврийн хэрэгслүүдийн явах хурдд хязгаарлал тавьж байна. Мөн Сөүл хотын захиргаанаас цас цэвэрлэх ажилд 11 мянган албан хагч 20 мянган техник хэрэгсэл дайчилж байгаа гэж мэдгдлээ. Одоогийн байдлаар улсын хэмжээнд олон улсын болон орон нутгийн нийт 146 нислэг цуслагдсан байна. Үүний тал орчим нь Инчоны олон улсын нисэх буудлууд дээр бүртгэлтэй нислэгүүд байгаа юм. Мөн улсын хэмжээнд 70 чиглэлд зорчигч тээврийн 89 гатлаг онгоцны үйл ажиллагааг зогсоож 7 үндэсний цэцэрлэг түрээлэнд нэвтрхийг хязгаарласан байна. Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр үргэлжилж байна. Хөтөлбөрийн нисэгт бид зарим мэдээллийг тавчаар хүргэх болно. Шингэний бус нутагт Австар, Бэлэг, Чех, Дан зэрэг Европын 26 орн багтдаг. Уг бус нутгийн иргэд болон шингэний визтэй хүмүүс энэ 26 орнд чөлөөтэй зорчих боломжтой. Тэгвэл энэхүү бус нутагт Булгар, Румын гих хоёр улс нэмэгдэх гэж байна. Үүнийг 12-р сарын 12-нд болох Европын албаны зөвлөлийн хуралдааны үеэр албан ёсоор батлах юм. Булгар болон Румын улс нь 2010 оноос хойш шингэний бүсэд нэгдэх хүсэлтэй байгаа гэдгээ удаа дараа илэрхийлж байсан юм а. Гэвч Австар болон Нидерланд улсын эсэргүүцэлтэй тулгарсны улмаас шингэний бүсэд элсэх ажил нь өдийг хүртэл сунгарсан. Харин өнгөрсөн 7 хоногт тэдгээр улсууд Булгар болон Румын улсыг шаардлага хангасан гэж үзэн шингэний бүсэд элсхийг нь дэмцсэн байна. Тэд улсад хоригдож байсан Америкийн нэгдсэн улсын иргэд болох Марк Свидан, Кайли, Жан Лунер суллагдсан гэж цагаан ордын лав гарагт мэдгдлээ.
цагаан ордны хэвлийн төлөөлөгч мэдээлэлдээ хятадын хувьс сахиулагчид иргэдэг нь хэлслүүлсэн гих тайлбарыг өгсөн байв. Вашингтон дахь хятадын элчин сайдын яам энэ талаар тайлбар өгөхөөс татгалзсан байна. Кайлигийн хувьд тагнуул хийсэн хэрэгээр 2016-оноос хойш саатуулагдж байсан юм. Харин Макс Виданын хар танхины хэрэгээр 12 жил хоригдж байсан бөгөөд 2019 онд түнд ногдуулсан цаазын ялыг хойшлуулж байжээ. Джон Лунгийн хувьд Америкийн тагнуулч хэмээн буруутагдж 2023 онд бүх насаараа 20 дахь ял авч байсан юм. Өнгөрсөн 7 хоногт гаагдах олон улсын эрүүгийн шүүхэс Израиль улсын ерөнхий сайд Биньямин Нетаньяху болон батлан хамгаалын сайд Яв Галант нарыг баривчлах тухай зөвшөөрөл гаргасан. Гэвч Израиль улсын засгийн газар баривчлах зөвшөөрлийн эсрэг зарга мэдүүлэн гэлээ. Шүүхийн зүгээс Биньямин Нетаньяху болон Яв Галант нарыг газын зурус дахь зэвсэг мөргөлдөн түүнээс үүдэлтэй хүмүүлийн хямрал буруутгасан байгаа. Биньямин Нетаньяхугийн хувьд нөхцөл байдал яаж ирсэн улсынхаан аюулгүй байдлын төлөө үйл хэрэгээ үргэлжлүүлнэ гэж мэдэгдээд байгаа. Мөн тэрээр олон улсын эрүүгийн шүүхийг еврей хүмүүсийг ялгарлан гадуурхах үзэлд автсан гэж шүүмжилж байна. Украин улс Америкийн нэгдсэн улс болон Их Британи улсын Пужинг Орос улбааны улсын газар нутагт халдлага үйлдэлтэй ашиглаж байгаатай холбогдлон Орос улбааны улсын талаас цөмийн зэвсгээр дайрч магадгүй гих болгоомжлол үүсээд байгаа. Харин Америкийн нэгдсэн улсын тагнуулын алба цөмийн дайралт болох магадлал маш бага гэж үзэж байна. Энэ талаар тус тагнуулын албаны нэрээ нууцлсан 5 их сурвалж Reuters агентлагт мэдээлсэн байна. Тэдгээр мэрэгжлэнүүд нарийн шинжилгээ дүгнэлт хийсний дүнд ийхүү нөхцөл байдал цөмийн дайралт болох хэмжээнд хүртэл хурцдахгүй гэж үздсэн гэлээ. Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр та бүхэнд хүрэлээ. Анхаарлаа хандуулсан явдалд баярлалаа.